сангралгэ дэг жаргал доосон цайлган дэлхий амдрын гэмэн учрал харсан сайны хорво дэлхийгэн үршигэ үэлэх сайн мэтэн үзэгчтэй та бүхэндээ Дэлхийн эмч нарын өдрийн баярын мэндийг хүргэе. За Хинтэй аймгийнхаа нэгдсэн эмнэлгийн за эмч сувилагч нар тасгийнх нэгд бид одоо сурвалжлахаар яг одоо дотрын тасдаа хүрэлцэн ирсэн байна. Ингээд бид нэгдсэн эмнэлгийнхээ дотрын тасаг хүүхэд тасгуудаа бид та бүхэндээ үйл ажиллагааг нь сурталчилан таниулах болноо. Ингээд бид дотрын тасгаас нэвтрүүлгээ эхлэж байна. За доторлтын тул эмчтэйгээ уулзаад дотрын тасгийн үйл ажиллагааны талаар та бүхэндээ бяцхан сурвалжлахыг бэлтгэхэд бэлэн боллоо гэд бидэнтэй хамтаагаарай. Бид доторын тасгаа яг одоо онцлогч байна. Ингээд доторын тасгийн эрхлэгч тэргүүлэх зэргийн эмч клиникийн профессор Алтан Туул эмчтэйгээ уулзахд бэлэн болсон байна. Сайн байна уу та? Сайн байна уу? За танд дэлхийн эмч нарын өдрийн баярын мэндийг хүргье. За баярлалаа. Та бүхэнд энэ өдрийн мэнд хүргье. За манай одоо доторын тасгийнхаа үйл ажиллагааг сурталчилхаар сурвалжлахаар бид бүхэн одоо дэлхийн эмчнэрийн өдрөөрө хүрэлцэн ирсэн байна. Ингээд манай доторын тасраг их онцлогтой, үйлчлүүлэгч олонтой, эрэлт хэрэгцээ ихтэй ийм одоо онцлогтой тасаг байдаг. Тэгэхээр доторын тасгийн эрхлэгчээр хэтгэжилтэй ажиллаж байгаа доторын тасгийнхаа сайхан үйл ажиллагааг та бүхэн үзэгчтэй хуваалцахад одоо татгалзах зүйл байхгүй байх гэж бодож байна. За баярлалаа. Миний нэр Алтан Туул. За Хинтэй аймгийн эрүүл мэндийн салбарт 1996 оноос хойш ажиллаж байна. Доторын тасагт бол 1998 оноос хойш тасралтгүй ажиллаж байгаа. За манай тасгийн хувьд бол 30 ортой. 2 эмчтэй, 1 ахлах сувилагч, 4 ээлжийн сувилагч, 1 туслах сувилагч ажилладаг байна. За тэгээд манайд бол 2 дахь шатны тусламж үзүүлдэг. За энэ юу вэ гэхээр нөгөө Хинтэй аймгийн хэмжээний бүх хүн амд үйлчлдэг гэсэн үг. За тэгээд доторын өвчин маань болохоор дотроо их олон төрөлтэй байдаг. Үүнд нь болохоор зүрх судас, үе мөч. За хоол босруулах, шээс ялгаруулах, өвшиг, амьсгалын зам, дотоод чөөрөл, цус гэд. Бүх олон төрлийн маш олон өвчин бол манай тамрагддаг. Тийм учраас бол нөгөө ер нь орны хачаалт ихтэй, орны хүрэлцээ бас өвөл хавар намрын үед бол нীলэ хачаалттай, хүн төнгөлтэй ингээд ажилтдаг баха. За хойлоо одоо гоё тасгуудаа танилцуулъя. Онцлог палатуудаа танилцуулъя. Хичнээн хүн өнөөдрийн байдлаар хэвтэн эмчилүүлж байна. За сувилагч, үйлчлэгч, за хэвтэн эмчилж байгаа хүмүүсээс бас мэдээлэл тодруулъя. Хойлоо ингээд тасгаа танилцуулъя тий. За хойлоо гоё тасгийнхаа энэ болон дээрээс эхлэе гэж болж байна. За, манай доторын тасаг маань их гоё танилцуулга юм сайхан булан бас бэлдсэн байна. Ямар хүмүүс, ямар эмчнэр, ямар үйлчлүүлэгч, сувилагч нар маань энэ одоо хэвтэн эмчилж байгаа мөндөө эрүүлэндийн анхан шатны тусламжийг бас яаж өцүүлж яах гэсэн мэдээлэл энэ бас зургаар үзүүлсэн байна. За, ингээд тасгийнхаа гоё танилцуулга эхлээд хойлоо хий, тэ. За, энэ манай тасгийнхны зураг байна. За, энэ манай тасгийн эмч бол золоо иргэд эмч байгаа. Энэ өшиг амсгал өшгний эмч нэр төрөлцөн нарийн мэрэгчлийн энэ болохоор өшгний эмч би болохоор эндокринологи юу дотор чурал эд нөгөө дотор дотроо нарийнсаа төрөлцөн нарийн мэрэгчлэл гэдэг байхгүй. За тэгээ энэ ахлах сувилагч сарн туяа байна. За сувилагч баярмаа баяр туул энэ үлзий маа сайхан цэцэг энэ болохоор туслах сувилагч бүрүүд ажиллана энэ хоёр үйлчлэгч маань байна. За өнөөдрийн хувьд бол манай тасаг 28 хүнтэй байна. За тэгээд 28 хүмүүсээ ингээд өөрөөр 6 палат байдаг. За тэгээд нэг эрчим тэмчилгээний өөрөө хүн түнээ эмчилдэг өөрөө байдаг. Тэгээд асаргаа сувилгаа сургалт сурчилгааны өөрөө тийм өөрөө үнэтэй байдаг. За манай нэгцэн эмнэлэг маань их орчин үеийн техникийн одоо яг тохлог стандартын юм гоё эмнэлэгтэй баснаар доторын тасагч гэсэн одоо яг үйл ажиллагаа явуулахад их төхөмтэй зүйлүүдээс харагдаад ахшгүй таны цаасаа яриад хэллээ сургалтын өрөөнд тустай байдаг гэж юм тий. За мөн одоо өвчтөн тус бүртээ одоо яг чиглэл чиглэлээр тус тустай юм сайхан өрөөнд дотор байдаг гэж юм тий. Онцлог нь ямар бүтцээр нь яаж харав? За бид нар болохоор нөгөө хуучин эмнэлэгт ахт бол нөгөө бас орон байрны хувь төрөлцөө муутай 0 төрөлцөө муутай тийм байдгүйсэн одоо бол бид нэр хоёр өрөө дундаа 1 0 тэ тогтой юм дулаахан сайхан саруулхан юм
өрөнд бол ингээ үйл ажиллагаагаа явуулж байгаа их баяртай байгаа. Та бүхэн жилдээ одоо хичнээн одоо хэвтэн эмчлүүлж байгаа хүмүүстэй тусламж үйлчлэгээ үзүүлж байна. Байнгал одоо 10 хоногоор эргэлтээр ингээ солигдоод тий. Ер нь бол дунджаар 7-оос 14 хоног хэвтдэг. Өөнийхөө хүмүүс төнгнөөс шалтгаалаад яг тийм 10 хоног гэсэн юм аахгүй. Өнгө хүмүүс 7 хоног болно. Хүн төмбөл 14 хоног болно. За тэгээд юу жилдээ бол нэг 1000 гаруй хүн ажиллуулдаг. За тэгээд нодил нь бол нөгөө ковидтай холбоотой бол хараа цөөхөн байсан. Энэ жил бол одоо авч байгаа хүмүүс эмчлүүлж байгаа хүмүүсийн тоо бол бас нэлээ их л байна. Одоо ингээд яг энэ тасгаас гарахад юу дийлэнх нь ямар өвчтөн зөнхөлж хүмүүс маань хэвтээ эмчлүүлж байгаа вэ? За ер нь бол хэвтээ эмчлүүлэгчийн өвчлөлийн бүтцийн үед бол зүрх судасалан хоол бэл сургалах шээсэл оруулах. За энэ жилийн хувьд бол нэг амьсгалын замын өвчин бас нэлээ ихсэн байгаа юм хандлагатай. Ковидын дараа хам шинжтэй хүмүүс бас их эмчлүүлж байгаа. Насныхын хувьд хүүсийнхэн хувьд ингээд аваад үзвэл манай тасаг бол яг нөгөө 65 хүртэл насны хүмүүсээ эмчилдэг. Ахмадын тасаг 65-аас дээш насны хүмүүсээ эмчилдэг байгаа. Тэгээ ер нь бол сүүлийн үед бол юу өвчлөл бол залуучж байгаа шүү дээ. Чихрийн шижинтэй хүмүүсийн тоо бол бас нэлээ нэмэгдэж байгаа. Тэгээд амьсгалын замын өвчин, хоолны сургалах өвчин, элэгний өвчнүүд бас элэг ходоод өвчнүүд бас хэлбэг байгаа. За, за хойлоо ингээд онцлог тасгуудаар явж бас мэдээлэх сонсөө те. Яг одоо бид аль өрөөнд ирсэн байгаа вэ? За, тарианы буюу нөгөө эмчилгээний өрөө. Энэ манай ээлжийн сувлагч үлзэм аа. Өнөөдөр гарч ийн ээлжтэй байж. За сайн байна уу үлзэм аа. Танд дэлхийн эмчнэрийн өдрийн мэндийг хүргэе. Ингээд танай тасгийг одоо бид олон нийтэд танилцуулсан сурчлахаар бас танай дээр ажиллаж байгаа. За тэгээд эрүүл мэндийн салбарт нэгдсэн эмнэлэгт хэтгэлдээ сувлагч гэж байгаа. Би 20 он төгсөөл шууд энэ ажилласад 2 дахь жилдээ ажиллаж байгаа. Залуу байна. Тийм залуу. Жил гарна л болж байна одоо. За танай тасгийн онцлог ер нь юу вэ? Өнөөдөр бас гараа нээлж байгаа юм байна шүү дээ. Тийм. Манай зөв ер нь бол бүх төрлийн өвчин айгүй олон хүн эргэлддэг. Эмчилгээ айгүй ихтэй. Ер нь бол тийм л үдийн та. Тийм. Тэгээд өнд. За тэгээд залуу хүн орон нутагт ирээд ингээд нэгцэн эмнэлэг 2 дахь шатлын эмнэлэгт ажиллахад ер нь ямар байна? Ер нь бол мэдхгүй юм бол их. Тэгээд алхам өдөр болгом суралцаал ер нь явж байгаа. Манай хамт олон дэмжээл явдаг. За зөвлөл явж байгаа да. За нэг гарахта хэдэн цагаар яаж ээлж солих? Манайх 8:16-аар ээлж хэлдэг. Өдөр өнөөдөр 8 эсвэл маргааш 16 байна гэдээ ингээд явдаг. За тарианы өрөөндөрх мэдээллийг бид одоо яг хүргэлээ. За ингээд би зарим нэгэн одоо тасгуудаар болон одоо үйлчлүүлэгчдээ сэтгэлийн сонсон яагаад гэвэл дотрын тасаг өөрөө маш их ачаал өндөртэй ажилдаг. Орны дүүргэлт бол баян одоо 100% дүүргэлттэй байдаг. За сувлагч эмчнэрийн маань одоо маш их завгүй ачаал дундуур ажилдаг учраас бид өнөөдөр бас тэр одоо зөвлөлийн үед та бүхэндээ сурвалжлахаар бас бэлтгэн хүргэж байгаа хүлээ. Эрчим тэмдэглэлийн өөрөө байна. Аа, эрчим байдал хүн хүмүүсээ эмчилдэг өөрөө хоёр ортой юм өөрөө байгаа. Ядавагийн байдлаар хоёр хүн байна. Ер нь одоо татрын тасагт хэд байх хэвээр стандартын дагуу явж байгаа юу? Яг стандартанд нь бол яг эрчим тэмдэглэлийн ор төдөөд байх хэвээр гэсэн стандарт байхгүй тий. Тасгийн онцлог өвчлөлийн байдлаас болоод дотоод зохион байгуулалтаа хийдэг. Тий. Ямар одоо яг нэг шаарлагтай одоо хүмүүсээ эмчилдэг. Тий, биеийн байдал хүнд ямар нэг эрсдэлтэй хүмүүсээ эмчилдэг баха. За. Өнөөдрийн байдлаар бол 2 хүн. Өнөөдрийн байдлаар 2 хүн байна. За, энэ эж сахур нэг. Эрчим тэмдэглэлийн заавал сахур байх хэрэгтэй тий. Ихэвчлэн сахуртай хүн байдаг. Нөгөө сувлагч нар чинь нөгөө бус хүмүүсийн эмчилгээ хийгээд явах учраас заавал сахуул шаарддаг. Яг нөгөө тусдас сахийн амьдруулах эрчим тэмдэглэлийн тасагч бол сахур автгүй. Мөгцөцөг гээд охин байна. Манад бас удаа дараа эмчилүүлж яасан. Сая бол биеийн байдал нэлээд хүн тим ирээд одоо биеийн байдал нь сайжраад гарах төгч байгаа. Тий. За, эрчим тэмдэглэлийн тасаг маань ер нь бол хоёр хүн өнөөдрийн байдлаар бол хоёр хүн
хэвтэн эмчлүүлж. За танд энэ өдрийн мэндийг хүргэе. Баярлалаа. Та нар ч гэсэн энэ өдрийн мэндийг хүргэе. Таны одоо хэвтэн эмчлүүлж байгаа энэ бид доторын тасгийг бас суулжилж байгаа юм л да. Тэгэхээр доторын тасгад ер нь бол үйлчлүүлдэг юм байна. Тэгээ сэтгэлөө болцгоо ер нь чанар үйлчлэгээ эмчнэрийн за харилцаа хэвтэж байгаа орны байдал гэж ер нь нэг нүгэ ярил хүндрэлтэй зүйлүүд байгаа юу? Үнэхээр бас бахармаар зүйлүүд байгаа юу? Та бас өөрөө сэтгэлөө болцгоо юу? Хүндрэлтэй зүйл хэдэх юм бол байхгүй. Тэгээд эмчнэртэй юм зэсэн баярын мэнд хүрч тий. Эмчнэр маань бол тэгэл гайвуул хэвчих шүү дээ. Цаад толгой бүддэг аль болох босхоол ингээл явдаг баярлтгий бид. Би энэ ч нилээ тарьж хөвчихөж байгаа. Чим тэмчилгээний тасаг дээр нь бид хүрэлцэн ирсэн байна. Өнөөдөр одоо яг эмчлэгдээ тун утахгүй гаргаж байгаа өвчний асдаглыг нь сонслоо мэдээж яг эмч нарын хаа, сувилагч нарын хаа одоо буйнаар бас хүл дээрээ босож энэ одоо өглөөний нарыг өдрийн нарыг харж байгаа юм сайхан одоо өөрчлөлөгч мэс сэтгэл өөдрөг байхаг та бүхэндээ асууржиллаа. За сахиурын үед бол окноо сахиад бас байж байгаах тэгээд сэтгэлээ уурцгүй юм. Мэдээ сахиур гэдэг бол яг энэ эрчим хэмжлэгний тасагд бол их үүрэг хариуцлагатай байдаг хүний нэг юм шиг шүү дээ. За тэгээд энэ өдөр ийм сайхан болсон охинтой маш их баярлж байна. Одоо 10 хоног сэхэнд байсан одоо 3-р өдрөөс ингээд гарна. Үнэхээр сайхан баярлж байна. Энэ эмчнэрийн төлөө эрүүлгийн хаад жаргал сайн сайхны хүсэн ерөөё. Сэхэндийн амжилт хүсье аа. Сэхэнд байх тэр хугацаа бол бас хэцүү байсан. Хэцүү байсан. Үнэхээр хэцүү байсан. Одоо бол гоё байна. Одоо утахгүй охин нь 3 өдөр аваад гарах гэж байгаа юм. Сэтгэл өндөр байна. Нойр чирэхгүй ярина. За. Эмчнэрийн маань бас эмчнэрийн маань ач буй нойртой нэргүй ажиллаж энэ сайхан эрүүлгийн төлөө ажиллаж бод нь маш их баярлж байна. За баярлалаа. За ингээд өнөөдөр өдөр баяр хүргье. Одоо 30-нд энэ эмчнэрийн баярын өдөр гэсэн үгтэй. За ажлын амжилт хүсье. За баярлалаа. Ингээд өөрчлөлөгч нь бас сэтгэл өндөр, тун утахгүй амжилт дээш сэхэнийхээ энэ тасгаас бас гаргаж байгаа гэсэн баярт мэдээгээ жохон хоёроос бид хуваалцлаа. Ингээд дараагийн тасгатай бид танилцъя. Тэгэхээр бид яг одоо сургалтын өрөөнд хүрэлцэн ирсэн байна. Тэгэхээр сургалтын өрөөний ач холбогдол нь ямар байдаг юм бэ? Ямар байдлаар та бүхэн сургалтаа явуулж байна? За, эвтэмчлүүлэгчтэй болон дотооддоо өөрсдөө бас сургалт хийдэг. За, энэ жишээлбэл ковидын үед бол бид нэр хувц хүмүүс тайлах дадлах хийх. За, ковидын төлөө янз бүрийн сургалтаа бол энд хийжсэн. Одоо бол эмчлүүлж эвтэмчлүүлж байгаа хүмүүсээс юу тасаг тасгаар нь авчир суулгаад тэгээд энэ телевизэр юун дээр хичээл гаргаад тэгээд сургалтаа хийдэг мөн сургалт хариуцсан бол тослох сувилагч байгаа. Сургалтаа яг сургалтын өрөөтэй болсноор ба та бүхэндээс ямар өөрчлөлтүүд бас гарч байгаа. Өмнө нь бол мэдээж ичгэн байранд байхад сургалтын өрөө битгий хэл өрөөгүй байлаа шүү дээ тий. Тэгэхээр одоо ямар өөрчлөлтүүд авч байгаа? Өвчнөөс сэргийлэх, хяналтанд үзүүлэх, өвчний хүндрэл өвчний талаар бол бас яан. Тэгээ бусад нөгөө эрүүл хууль эрх зүй, эрүүл мэндийн даатгалын хууль, нийгмийн даатгалын хууль болон эрүүл мэндийн даатгалын ерөнхий зөвлөл гэдэг бусад бүх хууль тогтоомж бүх юмар бол сургалтаа явуулдаг байгаа. Тэгээ ихэвчлэн тэгтээ бол нөгөө өвчнөөс өвчлэн сэргийлэх талаар бол төлхөө сургалтаа хийдэг байгаа. За, Хинтэн аймгийн нэгдсэн эмнэлгийн доторын тасаг маш их ачаалттай ажиллагыг бид бүхэн бас өмнө нь бас хэлсэн. Тэгэхээр ер нь энэ доторын тасагт хэвтэгтэй хэвтэн эмчлүүлж байгаа хүмүүс маань ямар шат дарааллын дагуу үйлчлүүлээд үзүүлээд шинжилгээгөө өгөөд хэвтдэг юм бэ? Хүмүүс доторын тасаг шууд одоо хэвтчмээр байна гэдэг очор одоо маш их хүл байгаа хэрнээ одоо дундуур нь бас хэвтий гэсэн хүмүүсээс хүндрэл учруулдаг зүйлүүд бас байдаг байх л да. Тэгэхээр энэ талаар хуйлаа бас яриагаа үргэлжлүүлээ. За, манайд хэвтэ эмчлүүлэх хүмүүс бол 3 замаар ирнэ. 1-дүгээрт нь болохоор 103-аар ирнэ. 2-дүгээрт нь хүлээ авахар ярилцаж тусламжид өөрсдөө ирээд. Тэгээ эвчлэн нэг бол 3 дахь нь болохоор амбулаторийн дотрын эмч болон зүрх судас сахматын кабинетын тэндээс үзүүлээд эвтгэвчгээр ирж байна. Тэгээд орны тоо бол бас тодорхой хэмжээгээр хязгаартай учраас орны хүлээгдлийн журналыг хөтлөөд тэгээд бүртгэлээ хөтлж гаад дуудаад ор гарах цаг үе тохиолдолд дуудаад хөтлөн яралтай бол тэгээд шууд яралтаж урмаараа л хөтлөн. Ойролцоогоор одоо нэг хүн маань хэр удаан одоо хүлээгдэх, очир дараал хүлээж байхын тохиолдолд байдаг бол за ерөнхийдөө бол хавар намар өглөө үйдэл нь очиртэй хүлээгдэлтэй байдаг. За зарим үед 14 хоног хүртэл хүлээх тохиолдолд ч байна. Зарим үед бол 7 хоног, 1 хоног, 2 хоног,
тухай үеийн нөгөө өвчлөлийн байдлаас болоод янз бүр хайдаг. Ерөнхийдөө болж өгөл тэгээд хурдхан шиг л очир дугаараа хүлээгдэлгүй байхыг л хичээж ажилладаг. За тэгвэл эмнэлэгт одоо хэвцсэн хойноо өвчтөнгүүд маань юун дээр анхаарах шаарлалтай байдгийг дотоод зохион байгуулалт журам гэдэг зүйл тасаг болгонд бас өөр өөр байдаг байх л да. Тэгэхээр танай тасагт хэвцснээр иргэд маань юун дээр бас харилцан одоо ойлголцож хэвтгэсэ зарим хүмүүс одоо хэвтчихээрэл давуу ирэхэд л гээд байдаг. Одоо ямар зүйн бас зөвлөд бас гарахыг бас үгүйсэхгүй зөвлөд бас мэрсэр гардаг байх л да. Энэ тал дээр та юу гэж хэлмээр байна? За эмнэлэг тэмчилүүлж байгаа юм бол эмнэлгийн болон тасгийн дотоод журмыг бол мөрдөх ёстой. За энэ дотоод журамд болохоор нэлээд хэдэн нүд өгдөг. Үнд нь юу байдг вэ гэхээр нэгдүгээрт шаардлахгүйгээр сэлгүүцэхгүй байх. Тэгээд тамхи татахгүй байх. Эмнэлгийн тогшлолтой өв боловсаа харьцах эмч олон сувлэгчийн үйл ажиллагаанд ямар нэгэн хүндрэл учруулж анхаарал цариулах болон янз бүрийн үйлдэл гарахгүй байх. За тэгээд дур мэдэн эм тарай гаднаас авч хэрэглэх эсвэл хэрэглэхийг шаардах юм эмчийн эмчилгээнд хүндлэнгөөс оролцох энэ төр тиймэрхүү юу бол хариотай байдаг. Үүдэнд болохоор нөгөө эвтэн эмчилүүлэгчдэд зориулсан бас юу хэсэг байгаа. Тэнд болохоор хоёр нөгөө хуудас байгаа тэрийг харуулдаг. Тэг эмчилгээ хэрэгтэй юу бэлтгэх ёстой ямар төрөм журам сахих ёстой гэсэн хоёр мэдээллийн самбар байгаа. Юурын одоо ингээд дотрийн одоо тасгийн эрхлэгчээр бас чамга олон жил ажиллаж байгаах. Юурын ингээд иргэддээ андаж бас нэг ийм байгаасэ, тийм байгаасэ гэдэг бас нэг ингээд туршлагатай эмчийн хувьд бол та бас нэг мэдээлэл өгвөл заримдаа бас хүнд өршлүүлэгчтэй хүндрэл гаргах зүйлүүд бас ирдэг байх. Заримдаа бас сайхан өршлүүлэгч баярлаж талархлаа илэрхийлээд сайхан хөвтөө дэмжлүүлээд одоо ийм ч өвчнүүд бас байдаг байх. Та тэр бүхэнд юу гэж хэлмээр? Олон хүн сайнтай муутай юм чинь янз бүрийн хүмүүс юм. Тэгээл бид нараа л болохоор тэр хүмүүс ихе зохицуулаад АЭВ нь болж асуудлыг хурцтахгүй байхыг л эрхэмлж ажилладаг та. Хүмүүс маань сайхан болоод гарчдаг. Гэртэ гараад нөгөө гам барих гэдэг юм уу те. Нөгөө эмээ таслах гэдэг юм. Иймэрхүү зүйлээс ч буцаад хүндрэл үүсэх асуудлууд яг энэ өвчтөнгүүд юм манд эрүүлэнд юм боловсрлын үед жоохон тиймхэн юм шиг санагдаад байла. Тэгэхээр та одоо гарсан юм тасагт хэвтэн эмчлүүлээд гарсан үүшлүүлэгч та хандаж бас та юу гэж хэлмээр вэ? За нэгдүгээрт нь болохоор нөгөө дэглэм гэдэг юм бол хамгийн эмчилгээний бид нар бол хүний бүрийн эмчилж эдгэж чадахгүй эмчлэх их хүсүрийн тавиад гаргаж байгаа. Тийм учраас үргэлжлэх шатны эмчилгээ бол зөвхөн өөрөөс шалтгаалдаг. Өөрөө эмчийн зааврын дагуу эмчтэй тодорхой хугацаанд үзүүлж дэглэмээ сахаад шинжилгээгээ шаардлагатай тодорхой хугацаанд шинжилгээгээ шаардлагатай бол тавчж өгөөд эмийн эмчилгээгээ үргэлжлүүлээд таслахгүй байх ёстой. Тэг гол нь хүний эрүүл мэнд бол зөвхөн өөрийнх нь л гарт байдаг шүү. Тэгэлгүй байхаа. За ингээд манай дотрийн тасаг маань цаашдаа юун дээр илүү одоо анхаарал хандуулж бас ажиллая гэж бодож байгаа. Энэ жил одоо ямар зүйл дээр ахиц гаргахыг гэж бодож байгаа бол танай тасгийн зүгээс. За энэ жил болохоор бид нэр орон тооны хувьд бол бас өдрийн сувилагч шаардлагатай байгаа. Ээлжийн дөрөн сувилагч л байгаа юм чинь. Нэг ахлах сувилагчтэй. Өдрийн сувилагч бол шийдвэрлэх юм саналтай байгаа. Тэгээд хоёрдугаарт нь бол нөгөө эмчилгээ онцлогоон дээр шин багад тоног төхөөрөмж юм уу шин эмийн бодисыг бас нэлийн төлхөө оруулах юм саналтай байгаа. Жишээлбэл одоо нөгөө уушгины багтамж тодорхойлт шинжилгээний аппараттай болох гих мэтчилэн тиймэрхүү юм надад байгаа. Нэрээ ингэснээс ер нь одоо яг эмнэлэг үгүй эм болон тариа болон бусад зүйлийн одоо тасалтал хомсдол ер нь ямар байгаа вэ? Заримдаа бол тийм бас хомсдол гардаг. Тэгээ тэрийг болохоор ер нь бол эмнэлгээс бол хангах, бүрэн хангах юм зорилт тавиад ажиллаж байгаа. Хаа нэг бас ховор тохиолдлын юм уу хэрэглэх шаардлагатай. Зарим үед нөгөө өвчлөл ихтэй үед бол жоохон ганц нэг юм тасрах тохиолдол байдаг. За маш сайхан одоо тасга танилцуулсан танд бас баярлалаа. Бид одоо ингээ хүндлэнгээс сарахта дотрийн тасаг ачаал ихтэй байна. Хүмүүсээ хүлээгдүүлж юм те ийм байна гэдэг зүйлүүд бас гардаг бол үнэхээр энэ олоо өөрөө их ачаал өндөртэй тасаг учраас аль болох одоо өвчтөнгүүдэд дарааллын дагуу аль болох хүлээгдэлгүй чирэгдэлгүй бас авахыг зорддог байгаа шүү гэдэг давшинд бас хэлмээр байна. Ингээд манай Алтан туул эмчийн хувьд олон жил одоо энэ нэгцэн эмнэлэгтээ бас ажиллаж байгаа хамгийн төгсгөлд нь энэ мэрэгжлийнхээ бас онцлог сайхан талыг нь хэлээд яриагаа өгдөг.
За биеийн байдал маш хүнд. За хөнгөнж исэн хүн эдгээд гарах шиг хамгийн сайхан баг. Эрүүл ахвал хүний хамгийн дээд зэргийн жаргал. Тийм учраас эрүүл ахын төлөө бүгдээрээ хичээж, хэн хөнгөл хичээх хэрэгтэй вэ? Гэж хэлээ да. За мөн одоо эмч нартай хандаж дэлхийн эмч нарын баярын төрөлд. За бүх эмч нартай эмч нарын баярын халуун мэндийг хүргье. Та бүхэн минь сайхан баярлаарай. Тэгээ ажлын амжилт хүсье. За баярлалаа. Ингээд бид нэгцэн эмнэлгийнхээ доторын тасгийн үйл ажиллагааг бид сурвалжлаа. Дараа нь бид одоо нэгцэн эмнэлгийнхээ хүүхдийн тасгийн үйл ажиллагааг сурвалжлахад бэлэн болсон байна. Ингээд хүүхдийн тасг руугаа явцгаая. Гэдэг чаргал дуусан цайлган дэлхий Амьдрын гэмээн учрал хайрсан сайний хорвоо Дэлхийгээ